Энэ хүмүүс бол энэ давсгийн жинжичгийн тосго. 2005 оны сарын цуглараар 2-4 өдөр хуралдаал одоо жиж маш их сайн. William Gates, Bill Gates. Нэг нэг нь бол хамгаалалтгүй юм ба мэн. Путин гэж байна. William Gates нэрнийг ингэ харуулж байна. Бүгд Солонгос улсын ерөнхийлөгчлөөр маш их өндөр түвшний юм арга хэмжээ өгдөг. Монгол төв төлөөр бид нараас юм ерөнхийлөгч юм хий сайда. Болохоор юм хүмүүстээ оролцуулж. Тэр тав үдэнгийн яаж харж байна? Тэгэхээр эдийн засгийн гол форумын одоо гол зорилго нь бол нийтэд нийгэмд тулгараад байгаа том том асуудлуудыг шийдвэрлэхэд нь бодлого зохиогчдод шийдвэр гаргагчдод нэг тодорхой хэмжээний одоо хилцүүлгийг тэднэрийн оролцуулаад төлөвлөлөг өрнүүлэх тэр хүмүүс маань одоо тухай бүр шийдвэрээ гаргахтаа одоо олон нийт маань хувийн хвшил маань иргэний нийгэм маань ийм юм энэ форумаар ярьж ирсэн юм шиг байт одоо бас эргээд харах тийм боломжоор хангах хөрсийг нь бэлдэж өгөх зорилготой. Форумын хувьд бол айхтар том шийдвэрүүд гардаггүй. Хилцүүлгээ явуулна. Тал талаас нь асуудал бол ярьж хэлэлцэн. Тэгээд тодорхой хэмжээнд зөвшөлдсөл түрээд гарах тийм л зорилго байна. Өрсөн байдлаар үрдүгийн та яаж харж байна? Тэгэхээр бидний гол зорилго бол одоо энэ хурлаараа бид ер нь Монголын нийтийн өмнө төр засгийн өмнө шийдэх одоо зайлшгүй тулгараад байгаа хэд хэдэн асуудлууд байгаа. Тухайлбал одоо ерөнхий сайдын маань яриад байгаа энэ хөрөнгийн зах зээлийн асуудал байна. За уул уурхайн асуудал байна, дэд үдсийн асуудал байна. Энэ асуудлуудаар тодорхой одоо мэрэгчлэлтнүүдийг, хувийн хвшлийн төлөөллийг одоо сонирхогч талуудыг оролцуулаад тухайн салбарынхаа яамны одоо сайднаар хариуцсан хүмүүсийг оролцуулаад сайтар хилцэж авах гол зорилгыг төвшүүлж байгаа. Тэрэн дээр бол одоо эрдэмтэд мэрэгдэх энэ чиглэлээр хийцэн байгаа судалгаа шинжилгээний ажлуудыг нь бид нар өмнө нь тараагаад түүнийгээ тойруулаад хилцүүлгээ явуулбал эргээд одоо нийгэмд нэг тодорхой хэмжээний тийм ойлголт бүрдэл бүрэлдээд дараа нь шийдвэр гаргахад илүү одоо амар болт юм уу? Илүү их зөвшөлдсөлд хүрэх тийм боломж гарах юм болоо гэж харж байгаа. Энэ бол анхны бидний зохион байгуулж байгаа чулуу уулзалт учраас бид аль болохоор энэ чулуу уулзалтынхаа үүрэг ач холбогдлыг ч гэсэн энэ хурлын хавьар нийгэмд таниулъя гэдэг үднээс бол хандаж ажиллаж байгаа. За түрүүн би хэлсэн. Манай улсын ерөнхий сайд маань ажлын хэсгээ ахлаад явж байгаа гэдэг маань бол өөрөө энэ чулуу уулзалтад төр засгийн зүгээс бас хийдэй хэмжээний ач холбогдол өгч байгааг бол харуулж байна. Нөгөө талаас энэ нь бол зөвхөн одоо төр засгийн зүгээс зохион байгуулж байгаа арга хэмжээ гэдгээр нь бас хувийн хвшлээс хувийн хвшил иргэний нийгмийн зүгээс энд идэвхтэй адилхан эргэтгэж байдлаар оролцуулах тийм байдлыг хангах нь бол чухал учраас одоо миний биеийг одоо ажлын хэсгийн нарийн бичгийн дараагаар томилоод ажиллаулж байна. Тэгэхээр бол энэ хурлын одоо онцлог нь бол юунд оршихгүй гэхээр бид нар хурлын танхимд орсон бол дараах зэрэг гэдэг тэр зүйлээ мартаад ижил төвшөнд асуудлаа ширээгээ тойрцоож хагаад нэлттэйгээр ярилцсан. Иргэдтэй нэлттэй бай. Тэрний тулд энэ хэвлэл мэдээлэлхнээ одоо сайн оролцуулъя. Вебсайт ажилуулъя. Энэ үйл явцыг нь аль болохоор амдаар вебсайтаар өөрийнхөө одоо энэ гэрээ хийсэн телевизүүдээр шууд нэвтрүүлэх талаар бол цөмөрө зохион байгуулалттайгаар ажиллая гэдэг тийм санаа бид төвшүүлээд ажиллаж байна. Олон оролцсон хилцүүлэг нийтдээ тийм ярилцлага чуулгуулцдаг бол манай үрдүү сайтай байх юм. Тийм. Ер нь бол хурлаас айхтар том тунхаг бичиг гаргаад одоо зөвлөмжүүд гаргаад бол нэг айхтар бол үрдүн гардаг. Өнөөдөр семинарууд бол Монголд одоо хангалттай гэдэг бол Улаанбаатарыг бол одоо хурал цуглааны нийслэл төв гэж одоо сүлээхэд хүмүүс одоо ашигнаад ярих жишээтэй. Тэгэхээр энэ хурлыг хамгийн үр дүнтэй байлгах нэг хэлбэр нь бол миний хувьд бол энэ одоо энэ Давосын хурлуудад оролцоод яваад ирсний хувьд харж байхад ер нь бол хүмүүсийг аль болохоор санал бодлоо илэрхийлэх тэр боломжоор нь хангаад тэрнийг нь бодлого зохиогчдод өөрсдөө одоо сонсох тэр боломжийг хангах тэр одоо асуудлаа сонирхдаг хувийн хвшлийн иргэний нийгмийн гадаадын хөрөнгө оруулагч
одоо холбогдох яам тамгын газрын хүмүүс нь суугаад би энийг одоо нухцтайгаар асуудлаа тойрч ярих нь туйлын хоор байдаг. Өнөөдөр манад хурал явуулахлаар дарга нь орж ирээд их урт илтгэл тавьдаг. Аа цуглаарч ирсэн хүмүүс нь бол яг асуудлаа айхтар сонирхсондоо биш. Зүгээр одоо энд оролцгээд оролцуулсан учраас тэд нар хурж ирээд одоо ажиллаа хийж байгаа байдлаар оролцсон. Сонирхлоор нь оролцуулахын тулд бол энэ Давос бол их гарамгай ажил хийж байгаа. Хүмүүс тэнд ч одоо мөнгө төлж очоод Обаматай, Путинтай, Билл Гейтстай, Уоррен Баффеттай уулзахын тулд тэр хүмүүст өөрийгөө танилцуулахын тулд энэ Давосын чуулганд цуглараад 20 сая доллар төлөө орж ирэлт. Тэгэхээр бид нар энэ хурлаа ихтэй одоо хэл мэдээллээрээ, вебсайтаараа сайн сурталчлаа, имейлэр сайн энэ талаар одоо ерөнхий сайд оролцох гэж байна. Ерөнхийлөгч маань оролцох гэж байна. Хернандо де Сото гэдэг хүн хүндэт лекц унших юм байна гэдгийг сурталчилсны үндсэн дээр тэр хүмүүсийн сонирхлыг нэгдүгээр татیں۔ Сонирхлыг татсныхаа дараа бид нар сая 500 сая төгрөгийн төлбөрийг хувийн хвшлийн одоо компаниудаас нь авъя. Хөрөнгө оруулагчдад болохоор өөрсдөөгээ сурталчлах боломжийг нь гаргаж өгөх юм гэдэг үгнээс бол илүү их одоо энэ ивент тэтгэх тийм боломжийг хангаж өгөө. Өөрсдөө компани танилцуулах тийм боломжийг нь одоо энэ дээрээс олохыг гэдэг тийм байдлаар бол нэлээ одоо шинэлэг арга байдлаар явуулж байна. За хурлыг явуулах арга барил бол нэлээ өөр. Хурлыг даргалдаг хүн байхгүй. Тэгэхээр өнөөдөр нэг хүн энэ дээр гарч суухгүй. За энэ дээр гараа суулаа гэхэд урд дуур нэг том том баглаа цэцгүү тавьсан юм ширээний хард суухгүй. Одоо Давосын хурлуудыг яаж явуулдаг вэ гэхлээр би саяхан дээр танилцуулга дээр тавханд харууллаа. Хүмүүс нь бол энэ дээр гарч ирээд ингээд кресэл дээр юм уу ширээн дээр суудаг. 3-3 минут ярих. Эрхээ нөгдөг. Нэг асуудлыг тэр өдөгч, хөтлөгч нь бол тавьдаг. Хөтлөгч нь бол дарга байдаг. Хамгийн гол нь яриаг өрнүүлж чаддаг асуудлыг хурцаар хөндлөнгөөс харж хөндлөнгийн одоо нүдээр хараад тавьж чаддаг тийм хүн байдаг. Тийм ч утгаар нь бол одоо хөрөнгийн зах зээлийн асуудал, энэ ногоон эдийн засаг, байгаль орчны асуудлаар, за төсвийн шинтгэлийн асуудлаар бид нар өнөөдөр яг энэ асуудлуудаа сайн мэддэг. Нөгөө талаас хүмүүсийг сайн ярилц чаддаг хүмүүс энэ л тавь. Тэрнээс биш хурал удирдаад чингдэг гэдэг урт илтгэл тавиад байдаг хүмүүсээр нь урлаа удирдахгүй гэж. Тэгээд заалаа оролцуулах нь гэж бол. Тэр хүмүүс мөнгөө төлөөд орох гээд ороод ирсэн байж байгаа. Тэр хүмүүсийн санал бодлыг сонсохын тулд бид нар одоо юу гэдэг заалнаас 10 асуулт аваад нэг нэг минутад хязгаарлая гэдэг тийм санаа бол төшөөсөн байна. Тэгэхээр энэ хурлын онцлог нь бол бүх нийт ингээд оролцох боломжтойгоор л ялгаатай. Манд мөнгөө төлөх тийм курс бий. Тэр энэ бас ордон дотор гоц нэг хоёр давхрын дээр файнд нь. Тийм. Ингээд яг 50 спонсоруудын нэмс тавиулаад хүмүүс ингээд уулзалж син нэгдсэн чуулганаа ингэж хийв. Яг хөө тэрэн дээр ерөнхий сайд. А хамгийн гол нь энэ байгаа байхгүй. Ингээд суулгаа. Тийм тойрол яв. 3 минут. Тэр нэг ч жоо. Бид нар энэ өмнөх хурлын туршлага бол байгаа. А энэ яг нэг гадаад болж байгаа хурлууд юм байна. Чи зургтаар зүгээр яг намаа ярьж байгаа гэдэг. Завсраар нэм гаргана гэвэл юм одоо жишээ хэвлэн багварлалт гэдэг чи босоогоор юм. Тэр болонгоотой нь ажиллах. Нэг ч гэсэн. Одоо ингээд хилцүүлүүдээ бол ингэж явуулах. Өөрсдөөс хөтлөх чинь сонгож гаргавал. За та хоёрыг одоо ингэ яваад байна. Энэ манай ордын зург, бодтой зург нь бас өмнө нь хийж суурлаа. Мэдээллийг нээлттэй болох асуудал шинэ